Сайн байцгаана уу? Черри бүх сувагт тавтай морилно. Би болормоо байна. Австрали улсаас холбогдож байна. Өвөө болох Франк Черритэй хийсэн ярилцлагынхаа 2 дугаар хэсгийг одоо та бүхэндээ төлөвлүүлье. Өвөө аав маань 94 насыг зоргож байгаа. Өндөр настай сайхан буурал байдаг үлээ. Тэгээ одоо бүгдээрээ түүний гэрчлэлийг хамтдаа сонсцгоё. Please tell us about your story when you were missionary in the island. Well, thank you for inviting me, but I'll tell you a little bit before that happens. As I told you before, I hated school. So I left school as soon as I could, and I got work. Now, the first job I had was cutting cordwood, which was cut into lengths about so long it was used for firing bakers' ovens. But I got a job in a sawmill then, and I learnt the sawmilling trade. Now I thought no more of that, but later on when they asked me to go to the islands to look after a sawmill, well, I knew what I was doing. Okay. And while I was out there, I said to the native folk there, why aren't you using the planing machine? Өвөө маань цааш үргэлжлүүлээд ингэж хэлж байна. Залуу байх сургуулаа төгсөөд сургууль сурах өмнө хэлсэнчлэн сургууль сурах сонирхолгүй байсан. Тэгээд сургуулаа 10 жилээ төгссөнийхаа дараа өвөө маань мод бэлтгэдэг газар очиж ажилласан байна. Тэгээд хамгийн эхлээд түлээний мод бэлтдэг байж дараа нь тэгээд цахилгаан хөрөөндөр ажил сурсан юм байна. Тэгээд цахилгаан хөрөөндөр ажилласныхаа дараа ажлаас нь өвөөг нэг өөр арал руу өөр улс өөр арлын орон дээр очиж ажиллаач гэж хүсэл тавьсан байна. Yes, I not only learned sawmilling, but I learned the planing trade too. And when I went to the islands, then the native boys there were running the sawmill quite well. And but the planer was sitting there, and I said, "Why don't you use that?" За тэгээд өвөө маань нөгөө арлын улс дээр очисныхаа дараа одоо явхаас өмнө зөвхөн хөрөө арам ажиллуулж сураа зогсоогүй мөн хөрөөгөө яаж ирэлдэг талаар бас сурцсан байсан юм байна. Илүү бас хөрөө ирлэх бусад зүйл хурцлж ирлэх тэр зүйлсүүд. Тэгээд өвөө маань арал дээр очсон, арлын улс дээр очсон. Тэгээд энэ арлын улс нь болохоор Австрали улсын ойролцоох байдаг жижиг арлууд байдаг. Тэгээд өвөө болохоор нэг арал дээр очиж амьдарч байсан юм байна. Тэгээ өвөөг очтол тухайн газрын хүүхдүүд нь хүмүүс нь залуучууд нь хөрөө арамыг цахилгаан хөрөөг ашиглаж яаж ашиглахыг мэддэг болчихсон. Аль хэдийнэ ашиглаад сурчсан байсан юм байна. За тэгээд Yeah, well, I said to them, why aren't you using this planing machine? And they said, it's no good. And I said, why? And they said, oh, Emmy shake. No good through. Oh. You want to say that? Why did it shake? Well, I'll tell you after. Okay. За тэгээд нөгөө ирэлдэг тухайн арлын хүмүүс нь болохоор хөрөө арамаа ашиглаж чадчихсан, хэрглэж аюу маш сайн хэрглэж байсан. Гэхдээ ирэлдэг арам нь болохоор чадахгүй байсан. Тэгээд өвөө асуусан юм л. Яагаад та энэ машин ашиглаж хэрглэхгүй байгаа юм бэ гэсэн. Нөгөө хүмүүс нь болохоор эдгээр ингээ амар их ингээд чичиргээтэй дөргөөтэй байдаг юм аа гэд. Тийм учраас хэрэглэхгүй байгаа гэсэн. And I said to them, that's easy fix. I can fix that. And they looked at me and didn't believe me. I was only a boy then, you see. I think I was 22. And I thought, oh, what's he know? Тухайн өвөө маань ердөө 22 настай залуухан байсан учраас тухайн арлын хүмүүс өвөөг тэр машиныг засаж чаднаа, янзалж чаднаа гэдэгт итгэхгүй. Тэгээд өвөө тэр би наад машиныг чи янзлаад өгнөө, янзалж чаднаа гэсэн. Anyway,
I took the blades off the machine, sharpened them up and balanced them. This blade against that blade and this blade against this one. And did that with all the heads on it. And they couldn't believe it when I started it up. It wasn't shaking. Өвөө нөгөө зүсгч машина янзлсан байна л да. Нэг эрийг аваад нөгөө эрийг нийлүүлээд одоо тэгээ тэнцвэржүүлээ, тэгээд хурцлаад мохоо эрийг хурцлаад янзлаад ингээд машинын дээр бүрэн ажиллуулж өгсөн. Тэгээ харин нөгөө хүмүүс манд гайхсан. Тэгээ ийм залуухан байж яаж энэ их ахтар юу хийж техникийг янзлж чадваа гэж. This happened soon after World War II finished in the Solomon Islands. Тухайн арлын маань нэрлэхээр Solomon Island гэдэг, Соломоны арал гэдэг нэртэй арал байсан байна. Тэгээд өвөө маань тухайн газар арал руу дэлхийн 2 дугаар хайны дараа явсан юм байна. 2 дугаар дайн эхэлсний дараа тэр арал дээр очиж ажиллаж байсан байна. 2 of the mission boats survived the war. One was the ÄÄ and the other was the Portal. Anyway, the ÄÄ was all right, but the Portal had a real old-fashioned engine in it that took you at least half an hour before you could start it. You had to put blow lamps on the head of the thing and one thing and another. And when the military were using them, they decided that the Portal wasn't any use to them and they didn't want the Japanese to use it, so they tipped petrol over it to burn it. Oh, that's not good. Тэгээд that was the Portal. Portal. Тэгээ нөгөө хоёр усан онгоцны маань Portal гэдэг нэртэй усан онгоц нь болохоор нэлээд хуучны мотортой байсан учраас тэгээ бүр асаах гэж 30 минут тэгээ илүү минут зарцуулж арай ч асаадаг хөдөлгүүрийг асаадаг тийм байсан болохоор хэрэглэх боломжгүй байсан. Тэгээ яг тухайн үед дайны үе байсан болохоор тэг хүмүүс арми хоёр онгоцыг хэрэглэжсэн арми хүмүүс маань нөгөө Portal дээр маань бензин цацаад тэгээ шатаачихсан. Тэгээ яа тэгээ Японы цэргүүд ирээд тухайн арлыг эзлээд онгоцыг хэрэглүүлэхгүй тул харин өнөө хизүү нэртэй онгоцыг болохоор тэд нэр Австралийн армийнхан өөрсдөө ашиглаж байсан байна. Yeah, well, the natives said this is no good. This is one of God's boats. It mustn't burn, and they all prayed straight away, and the fire went out. Тэгээд цэргүүд аарамд ажил алба хасчихсан тухайн дайны үед аарамд алба хасчихсан цэргүүд маань сандралцгаагаад бурхны үйлчлэл зарцуул хэрглэж байсан энэ онгоцыг шатааж байгаа нь айгүй буруу юм аа гэдэг тэд нар залбирч эхэлсэн онгоцны төлөө. Тэгээд нөгөө онгоц маань шатхаа болцсон. Онгоцондоо бензин асгаад шатаах гэжсэн боловч гал асаагаа шатаж эхэлжсэн боловч нөгөө цэргүүдийн залбирлаа онгоц маань шатаагүй гэж. So they pulled the boat up into a little creek and put bushes over it, pulled the mast off it, and you couldn't see it from the air. Тэгээ нөгөө цэргүүд маань нөгөө онгоцоо нэг жижигхэн гол руу чирж авчираад голын шугуу бургасан дотор нуусан байна. Тэгээд дээрээс агаараас ямар ч харагдах боломжгүй болгоод өвс мотор мөчрөөр хучаад нуусан гэж байна. It was my job when I went out there to put a new engine in that boat. Тэгээд өвөөгийн маань дараагийн ажил юу байсан бэ гэхээр арал дээр дахин нөгөө арал дээр очиод нөгөө онгоцондоо шинэ хөдөлгүүр хийх хэрэгтэй болсон. Another story was about a man called Σβδgsծ. Тэгээд бас нэг өөр нэг түүх ярихад нэг Σβδgsծ гэдэг нэртэй хүн байсан байна.
He was a chief, but an Adventist. Тухайн үед тэр хүн болохоор тухайн арлын захирагч нь байсан. Гэхдээ Адвентист хүн байсан. And when the missionaries had to leave and come back to Australia, he was in charge of our work out there. There. In the Solomon Islands. Тэгээд мишнерүүд Австрали мишнерүүд нутаг буцах үед өнөө хүн маань тухайн Соломон арлын захирагчаар нь одоо сүмийн үйл ажиллагааг хариуцж чуулгыг хариуцж үлдсэн хүн байсан. Үлдсэн юм байна. At one stage, an army officer ordered him to open a school on Sabbath so he could run a courthouse, use it as a courthouse. Court, what's the... Oh, okay. Okay. Тэгээ нэг удаа арми хүмүүс нөгөө хүнээс хүнд хэлсэн одоо шабат өдөр буюу амралтын өдөр сүмээ сургуулаа нээ тэгээ бид нар одоо шүүх хурал явуулнаа. So he said to him, any other day it'd be okay, but I'm not opening it on Sabbath. Манай хүн арми хүнд буцаж хариулсан. Бусад өдрүүдэд бол би бол сургуулаа нээж өгч болно. Харин шабат өдөр буюу амралтын өдөр бол бид нар бол сүмээ онгоолохгүй сургуулаа онгоолгож нээхгүй гэх. The officer said to him, you will open the school up for me on Sabbath or else I'll shoot you. Хэрүү тэгээд нөгөө арми захирагч юу гэж хэлсэн бэ гэхээр чи одоо сургуулийг нээхгүй бол шабат өдөр амралтын өдөр сургуулийг нээхгүй бол би чамайг одоо буудаж алнаа гэж хэлсэн байна. And when he said he refused to open the school, the officer pulled out his pistol and had a go at shooting him, but the pistol jammed, it wouldn't go off. Тэгээд нөгөө армийн захирагч маань сургуулийн нөгөө сүмийн маань ахлагч армийн хүнд хэлсэн одоо би сургуулаа нээхгүй яагаад ч нээхгүй шабат өдөр бол яасан ч онгойлгохгүй гэсэн. Тэгээд армийн хурандаа захирагч маань дургуцаад бууга аваад яг нөгөө сургуулийн маань ажлын буудах гэтэл нөгөө буун гацаад буудаж чадаагүй. He tried that 2 more times and the pistol jammed twice. Хоёр удаа буудах гэж оролцсон, гахаад арсан. Тэгээд буун гацаад хоёр удаа гацаад буудаж чадаагүй. He got that mad, he got hold of the pistol by the barrel and flogged him with it. Hit him over the head and he knocked him out cold. Тэгээд нөгөө цэргийн хүн маань нөгөө тухайн нутгийн иргэнийг нөгөө итгэгч залууг буун ажиллахгүй байсан учраас буун гацаад ажиллахгүй байсан учраас буугаараа цохоод ухаалтуулаад онгоцсон гэнэ. Anyway, he was on the end of an airstrip that the wall of it fell down into the sea, or the sea, but there's a little channel between two islands. Mm-hmm. So the guy will fell in. He fell into the water because he was unconscious. За тэгээд нөгөө итгэгч хүн маань эргүү доошо усраа унчихсан гэнэ. Яагаад гэхээр ухаан алдаад унтсан. Хуулаад ухаан алдаад унтсан байсан учраас. Yeah, well, he had friends there, and they grabbed him, took him to the other side, and when he got to the other side, they arrested him because there was a big compound there where they kept prisoners. And they put him and the friend into the jail there. За тэгээ манай нөгөө итгэгч залууг ухаалдаад залуу маань ухаалдаж унаад ус руу ойцсон. Тэгээ ус руу ойчих үед нөгөө залуугийн найз нар нутгийн хүмүүс залууг аварч гаргаа голын нөгөө эрэгт гаргасан боловч нөгөө эрэг дээр нь болохоор нөгөө олзлогдсон цэргүүдийг барьж исэн тийм хуаран байсан байна. Тэгээд цэргүүд тэр хоёрыг бариад авчихсан. Олзлоод авцсан гэсэн үг тийм. Yeah, there were always 2 sentries at the gate that was locked.
Too interesting. So nobody could get in or out. That right. Yeah. Одоо хин нэгэн хүн тэр газар руу очих хэрэггүй, тэр арлаас гарах хэрэггүй болсон. Тэм 20-нд авцсан гарлаа. Anyway, news travelled over the island very quickly about what had happened to this leader. And they determined when the moon came up, they were all to meet at prayer meetings all over the island. За тэгээд тухайн мэдээ одоо сүмийн удирдагч маань одоо тухайн чуулганыг удирдах Адвентист сүмийг удирдах авч явсан удирдагч маань одоо байрагдаад ингээ 20-нд орцсон гэсэн мэдээ айгүй хурдан тархсан. It was a full moon and the moon was very bright that night. It's not like daylight almost. За тэгээд бүтэн сар гарсан. Бүтэн сартаа шүн тухайн шүн үед шүн их гэрэлтэй байсан. Бараг л өдөр байгаа юм шиг гэрэлтэй байсан. These two that were in prison were, just thinking about what had happened. And they saw a man walking across an open area where the compound was. And he walked right up to the gate of the prison, took some keys off the board and unlocked the gate and went in and said, follow me. За тэгээд бүтэн тэргэл сартаа шүүн сүмийн хүмүүс маань залбирцгааж байсан. Тэгээд тэр шүүн манай нөгөө сүмийн ахлагч найз хоёрыг нь хоригдчихсэн газар нөгөө хоёр найз маань болоод сууж исэн юм байна л да. За одоо юу болчихвоо? Бид одоо юу хийх вэ? Бид нэр цаашдаа яах вэ гэж бодож суужээд л тухайн хоригт лагерын хаалганы гаднаас харахгүй шүүн одоо шөнө хүн ирж хүрээд ирсэн. Тэгээд тэр хоёрыг хоригдчихсан өөрөөний хаалгыг онгоолгох гэсэн. Тэгээд намайг дагаад яваа гэж хэлсэн байна. He led them out through the gate and shut the gate again and locked it. And these sentries were standing there all the time, never moved. За тэгээд нөгөө хүн маань тэр хоёр хүнийг гаргаад буцаагаад хаалгаа хаагаад яажулсан. Тэнд нь харуул хамгаалагч нар зогсож байсан боловч хинэн ч хөдлөөгүй, хинэн ч хараагүй. This man led them along the seashore up to where there was a canoe. And he said, get in this and go for your life. Тэгээд өнөө хоёрыг сулсан хүн маань нөгөө хоёрыг далайн эргээр дагуулж яваад нэг кано буюу тухайн арлын нэг зав байдаг юм урт нарийнхан зав. Тэр завин дээр суулгаад за тэгээ одоо өөрсдийнхөө амиа авраа одоо цаанаас цааш нь цухтаа гэж хэлсэн байна. And when they turned around to thank him, no one was there. Манай хоёр маань завин дээр суугаад тэгээ эргэж хараад баярлаа одоо танд бидний амийг аварсан баярлаа гэж хэлэх гээд эргээд хартал өнөө хүн маань тэнд байгаагүй. It was an angel that opened the door for them and led them out where they could get going. Тэр бол тэнгэрэлж байсан юм аа. Тэгээд тэнгэрэлж шоронгийн хаалгыг онгоолоод замын зааж дагуулж аваачаад завин суулгаад тэр хоёр хүнийг амийг аварсан. Yeah, that's about all I'll tell you. За тэгээ энэ өнөөдөр та бүхэнтэй хуваалцах түүх маань ийм байлаа гэж байна. Yeah, thank you very much, Granddad. That was a lovely story and very blessing. За тэгээ өнөөдөр бидний түүхтэй гэрчлэлтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээ бурхан та бүхнийг элбэгээр явуулах болтугай. Баяртай. Yeah, God we might get into all sorts of trouble, but God's always there with us. Sometimes He doesn't do anything, but think of the 3 Hebrews that got thrown in the fire. He got in the fire with them, and God, even if you lost your life here, you'll gain it in heaven. За woman хэлэхдээ бидний амьдралд янз бүрийн асуудлууд хүн зүйлүүд тохиолддог. Бурхан үргэлж биднийг тэр асуудлыг даван туулахад
тусалж байдаг. Заримдаа туслахгүй байгаа мэт харагдаж байгаа боловч Бурхны ивэл бол үргэлж та нартай хамт байдаг юм аа. Тэгээд бас нэг 3 еврейн түүх байдаг. Шатж байгаа, удалдж байгаа галтаа зууханд хаягддаг. Гэхдээ Бурхан тэднийг авардаг юм аа. Тэгээд хэрвээ энэ дэлхий дээр бидний аим үгүй болох боловч бид мөнхийн улсад шинэ аим хадгалагдаж байгаа. Thank you very much. Good. За баярлалаа та бүхэн. Wow, Франк Черритэй гэрчлэл та бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрв та Бурхныг өөрийнхөө амьдралдаа өрн оруулах юм бол Бурхны гайхамшиг, Бурхны ивэл, хайр инрэл нэгүсэл мөн бас хамт ирэх болно. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Хэрв та subscribe дарахыг хүсвэл эдгээр товчлуурн дээр subscribe дарсан хүндээ бас баярлалаа. Хэрв өөр олон ярилцлагыг сонсохыг хүсвэл эдгээр товчон дээр магтан дуу сонсохыг хүсвэл эдгээр товчлуур дээр бас дарнаа. Тэгээд та мөн биднийг лайк дарж дэмжээрэй. Тэгээд дараагийн удаа дахин уулзтлаа. Түр баяртай.